За мөн 2015 он зохион За хуульцсан ям, хуульцсан үндэсний хүрээлэн хуульчдын холбооноос зохион байгуулж байгаа шалгалтыг ирэх 11-р сарын 12-ноос 14-ны хооронд 3 өдөр цахим системээр авах оролжээ. Шаардлага хангах хуц програм хангамж ашиглаж байгаа учраас нууцлал алдагдахгүй, тухайн шалгуулагчийн хэн болох нь танигдахгүй юм байна. Өмнө нь шалгалтын зохион байгуулалт материалыг дүгнэх ажилд хүний оролцоо их байсан. Хүний оролцоо их байсан учраас шалгалтын материал засж байгаа хүнд өөрийгөө танилцуулах янз бүрийн үг өгүүлбэр бичих тохиолдол гардаг байсан байна. За энэ удаа IT чиглэлийн мэрэгчлэнүүд хяналтын зөвлөлд ажиллах учраас асуудал гарахгүй гэдгийг тайлбарллаа. Сэтгэц эрүүл мэндийн хөвөнд итгэхгүй бах тийм хандлага нэлээд ажиглагдаж байгаа өөрөөр хэлбэл шудраг болж байгаа гэдэгт найдвартай болж байгаа гэдэгт тийм ээ. Тэгэхээр энэ итгэхгүй байна гэдэг нь нэгдүгээрт нь субъектив нөлөөлөл орох бололцоо байна гэсэн үг, өөрөөр хэл хүний оролцоо тийм ээ. А хоёрдугаарт нь ил тод байдал хангалтгүй байна гэсэн ийм хариу гарч байгаа юм л да. Өөрөөр хэл ил тод байх юм бол хүмүүс үнэхээр шудраг байгааг нь харна шүү дээ. Тэгэхээр энэтэй холбоотойгоор шалгалтыг захимаар авъя, бүх зүйл нь ил тод байя гэсэн үндсэн зарчим бариад ажиллаж байгаа. За захим шалгалт төрийн байгууллагын зүгээс захим шалгалт авж байгаа хэд бол бас анхных биш, шүүгчийн шалгалт захимаар авж байна одоо. Түүнчлэн төрийн албаны шалгалт захимаар аваа 5 жил болж байна. Тэгэхээр бид нар энэ захимаар авж байгаа туршлагуудыг судалсан. Тэгэхээр энэ хүрээнд одоо бол захимаар авах бүрэн бэлтгэлийг хангаад тестийн шалгалт болон бодлогын шалгалтыг, сорилгын шалгалтыг захим хэлбэрээр авах юм аа. За нөгөө талаас хэдийгээр хууль зүйн сайдын эрхлэх асуудлууд одоогоор байгаа хэдий ч шалгалтын одоо зохион байгуулах ажлын хэсэг болон за шалгалтын комиссийг байгуулахдаа хуульчдын холбооноос бас тодорхой саналуудыг авч бүрэлдэхүүнийг байгуулсан байгаа гэдэг энэ тасранд дурдъя. Програмчилж өгснөөрөө тухайн шалгалтанд оролцох хүмүүсийн оролцоо их багасж байгаа. Энийгээр субъектив хандлага буюу шалгалтын өндгөө, шалгалтын одоо бодлого тест задрагч гэдэг юм уу, ийм бас одоо урд нь гардаг гэсэн маргаанууд бол бас тодорхой хэмжээгээр хязгаарлагдаж таслагдаж байгаа гэж бас ойлгох хэрэгтэй. Энэ нь бол нэг талаас шалгалтыг бол бас шударга явуулах юм бас үндсэн нөхцөлийг бүрдүүлж байгаа. За нөгөө талаас шалгалтанд тавигдах шаардлагыг өндөр болгож өгч байгаа. Одоо хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагааг эрхлэхэд харшлах шалтгаангүй. За бүртгэл дуусахад 1774 хүн бүртгүүлсэн байна. Өнөөдрийн байдлаар 1513 хүн шалгалтанд орох эрх олгогдсон байна. Хуульчийн эрх зүйн байдлын тухай хуулийн хүрээнд шалгалт зохион байгуулах ажлыг 5 хоногт багтаан дуусгах юм байна. Хуульчийн шалгалтанд тэнцснээр шүүхэд хэрэг маргаан шийдвэрлэхэд оролцох өмгөөл хууль зүйн тусалцаа үзүүлэх эрхтэй олно. Мэдээллийг сэтгүүлч хаан тулаг зураглаж төвшин нар мэдээлэл сонирдууллаа. Нийгмийн хөгжлийг дэмжигч Роялчдээ.